Одоо энийг хооронд хэлж байна. Байна уу? Аа, байна, сайн байна уу? Энэ нөгөө бүжгийн багш Хонгорзул мөн үү? Аа, мөн байна. Аа, сайн байна уу? Эгч чинь энэ Унгарт амьдарч байгаа монголчуудын талаар Монгол зүрх Унгарт гэдэг нэртэй контент хийх гэж байгаа юм л да. Тэгээд анхныхаа дугаарт чамайг оролцооч гэж урих гэсэн. Аа, анхны дугаартаа. Тийм. Аа, ямар гоё юм. Зөвшөөрч байна. За, баярлалаа тэгвэл. Сонгож ярьж байгаад баярлалаа. Ямар сайн юм, ямар гоё өдөр вэ? За, баярлалаа. Тэгвэл хоёулаа дараа эргээд холбогдъё. За, тэгээд чи баярлалаа. За, баярлалаа. Монгол зүрх Унгарт. Шинэ цуврал контент тун удахгүй. Харь оронд амьдарч буй монголчуудын бодит түүх, сэтгэл хөдлөмрийг хүргэх болно. Харь оронд амьдарч буй зүрх бүхэн өөр өөрийн хэмнэл өнгө аястай. Монгол зүрх Унгарт.